За юу байна хаа? Юм байна. За ингээд хэр хүлээлт байна хаа? Мэдэн хүлээл байх. Шинэ өрөмтөл хийчихэд хүлээгч нь хамгийн тамтай ажилтай. Тэгээ одоо энэ бас трейлер гэсэн бас их юм шалтгаал на тий. Тэг нэ. Тэр нэг аамир гээд хаар яадаг та. Тэр бизнес бол байгаа л. За яаж юм бэ? За үгүй. За. За. За энийг ингэж яагаад өө Space дээр нь орчих юм хаа. За. Ой. Гүйд. Ай. Уф. Дүүгээр нь шир арч ачлаа. Ам тэмлээ. Тэнийг бүр бодоо олгочих та. Ээ хилээгүй. Аваад л. Толгойлогч. Ийм дэлбэрэлт авсан юм уу те? Биш үү? Яа яха. Яа. Амлагтай тэмцэх газар. Амрыг ирёо. Аё, та чин гол юм шүү. Хм? Бид нар билээ. Йоо. Яа. Ялтахын төр нэг юм. Инээс байх. Юу характер нь те. За юу гэж бодож байна хаа? За тэгэхээр энэс та амир иргэнтэй кинолох болох юм шиг байна. Манай тэр нэг гадаач үжигч юмс гоё ярагдчихин те. Тийм байна. Жаки Кан. Хайл харангуй бол нөгөө хин монгол жүжигчтэй бас адилхан жив шиг санагдах юм тий. Ямар хальт хальт ингээ харсан ч та ибих ингээд хальт харангуй турцын ибих харагдаад байгаа юм шиг. Гэхдээ постэр захад энэ иби юу гэдэг юм бэ тий. Тий. Тэгээд оо тийм үү. Тий штэ. Яг тэр нөгөө нэг онгоцны нөгөө нэг буудлаас ингээд алхаж гарч ирсэн штэ сая. Нэрээ одоо сая трейлер дээр ингээ нэрээ ибихтэй төстэй юм болов ингээ яг ингээ андаа харсан чи бас хальт мэл амар төстэй харагдаж. Тэгээ одоо бид нар бол анх удаа сая трейлерээ үзлээ. Тэгээд үнэхээр бас урд урдны одоо 01 02 гэдэг ч юм уу яг одоо энэ прожектийнхаас анги ахуулахад бол өшөө бүр гоё одоо юу гэдэг нь ахицтай одоо трейлер болжээ тийм маш баялаг маш баялаг дүрстэй трейлер. Ер нь бол дүрс нь айгүй их баялаг л даах тийм тэгээд юм бол тэ янзын сайхан трейлер боллоо. Тэгээд бид гурвын одоо реакшныг хараад тэгээ манай трейлерыг үзээд айтлахан реакшн гарах бол тэр өдрөө хизээ кино нээх одоо нэг мэдэрээ юу гэдэг вэ? Яг айтлахан реакшн авах юм бол шүү дээ. Айтлахан реакшн авахгүй бол бид нь хэлэхгүй ээ хизээ киноныхын нээлтийг хийгээ. Тэгээд ямар ч зүйл шар ус устлаа л амар л трейлер болсон. Одоо хортно нэгээсээ. За. За. Баярлаа. Баярлалаа. Ялтах та баярлаа. Янзын гоё. Байна. Дамжилт гэсэн. Дамжилт.